Энэ хуулийн хэл зэвсгийг бол миний хувьд дэмжиж байгаа. Манай улсад хяналтын Эх хөрг шүү. За. Манай улсдах энэ хяналтын бурхан тэнгэр бол үндсэн хуулийн цэц байгаа. Хамгийн дээд хяналтыг үндсэн хуулийн цэц хийдэг. Яагаад ийм бурхан тэнгэр гэж хэлэгдэж байгаа нөхөр? Хуулийг ч хүчингү болох хэрэгтэй. Төрийн тэргүүнийгч үндсэн хууль зөрчсөн гэж огцруулах хэрэгтэй. Ийм хамгийн одоо дээд хяналтын хэлбэр байна. За энэ хяналтын дээд хэлбэр маань тунгалаг байж чадвал дээрээсээ эхлээд доошоо хүртлээ үндсэн хуульч бас хангагдаж хүний эрх хамгаалагдана. Хууль шүүхийн өмнө бүгд эрхтгэгч байх зарчим эндээс одоо улбаатаа үйлчлэнэ. За тэгсэн нэг ийм юм болоод байгаа маань өчигдөр би энэ сайтаас үзлээ. Бид шүүхийн хуулийг гаргасан. Шүүхийн хууль дээр Урд нь энэ чинь үндсэн хуулийн цэцэд оронтой гарахад нөгөө улсын дээд шүүгч чинь цэцэн гишүүний орон гарсанд нэр дэвшүүлдэггүй. 2 жил хүртэл ингэ яваад байдаг. Тэгээ бид шүүхийн хуульд юу хэрсэн гэхээр ингээд орон гарах юм бол 30 хоногийн дотор улсын дээд шүүг хуралдаад нэрээ дэвшүүлнэ гэдэг ийм асуудлыг бид хуульчилсан. За үүний дагуу манай үндсэн хуулийн цэцийн дарга тэтгэврт гарах нас нь өнгөрөөд Улсын хурлаас батлсан хуулийг дагуу улсын дээд шүүх цэцэн энэ гишүүний оронтойг зарласан юм байна. Тэгсэн чинь манай нөгөө цэцэн дарга маань бие тэтгэврт гарахгүй. Энэ нь бол надад үйлчлэхгүй. Гэт улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг үндсэн хууль зөрчсөн гэд хэрэг үүсгэсэн юм байна. Өөрөөр хэлбэл одоо Манай үндсэн хуульд байгуулгын хамгийн дээд энэ байгууллагуудын тунд бид анзаараагүй явж байгаа юм байна. Маш том зодон болж байгаа юм байна. Энэ үндсэн хуулийн ямар л руу түлхэх нэ? Бид энийг анхаарахгүй болох болохгүй. Улсын дээд шүүгч амтын удирдлага байгууллага. Тэр одоо орон гарсан зарласан тогтоолоо нийт шүүгчдийн хуралдаанаар хэлцэж зарладаг. Тэгсэн чинь нэг хүн дээр нь хэрэг үүсгэж Цэц одоо бүр ийм байж болдго юм уу? Одоо улсын их хурлаас батлсан хуулийг үндсэн хууль зөрчсөн байна гэвэл одоо ингээд зандан шатар даргад хэрэг үүсгэж чинь гэсэн үг байхгүй юу? Даргад нь хамтаараа батлсан хуулийг нь хэлцэнгүүтэй нэг хүн дээр нь хэрэг үүсгэж чинь. Энэ одоо шууд үндсэн хуулиасаа давсан юм алхмууд гарч ирлээ. Бид нэр одоо энэ хяналтын хуулийг яриад сууж байна. Үндсэн хуулийн дээд байгууллага маань одоо үндсэн хуулийнхаа дээр гараад ямар надад үйлчлэх үү ямар надад үйлчлэхгүйгээ яриа сууж байна. Монгол улсын бүх төрийн албан хаагчдад тэтгэврийн нас яг адилхан үйлчлдэг. Тэгсэн чинь цэцэд үйлчлэхгүйгээд одоо өөрөө яриа сууж байна. Ийм одоо зарчимгүй үйл явдал болоод байгаа одоо Нямбатар сайд мэдж байгаа юу? Энэ дээр ер нь ямар байр суурьтай байна? Хэн шалгалтын хууль ярьж байна? Яг энэ дээр За, гişгэгийн Нямбатар сайд. За, баярлалаа. Би их хоёр гişүний асуултанд хариулъя. Энэ ийм зүйл болсон юм бэлээ. Үндсүүлийн цэцэн дарга Чинбот цэцэн гişүнийг төрийн албаах насны дээд хязгаарт хөрсөн тул улсын дээд шүүхээс цэцэд илгээсэн томилсон суудл учраас тухайн оронтон дээр нь сонгон шалруулт хийсэн ийм сонгон шалруулт хийх шийдвэрийг Улсын дээд шүүхийн нийт шүүгчдийн хуралдаанаас гаргаад ингээд дээд шүүхийн ийм процесс явуулж байхад үндсэн хуулийн цэцгийн гишүүн туулхүү шийдвэр гаргаад үндсэн хуулийн улсын дээд шүүхийн энэ процессыг зогсоосон ийм одоо шийдвэр гарсан юм байна лээ. За дараагийн дугаарт нь 2020 оны 1 сарын 23-ны өдөр иргэнтэй тухайн дээд шүүхийн дарга улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч Батсүрэнд дүгнэлт гаргуулах юм хүсэлт гаргасан юм байлээ. Тодорхой хэрэг маргааны асуудлаар. Тэгээд тухайн 20 оныхоо 3 сарын 10-ны өдөр иргэн тэд ажлын албаны даргаараа дамжуулан
дүгнэлт бич хүнслэхгүй байна гэсэн ийм хариу өгсөн юм байлээ. Дараа нь 20 оны 6 сарын 2-ны өдөр одоогийн дээд шүүхийн ерөнхий шүүгч ган зөрг томилогдсны дараа нөгөө иргэнтэй яг дээрх асуудлаараа дахиж дээд шүүхэд хандсан юм байлээ. Дүгнэлт гаргуулъя гэх. Тэгээд мөн ажлын албаараа өмнө нь хариу өгсөн байх тул дүгнэлт гарах боломжгүй гэсэн юм хариу өгсөн юм байлээ. Тэгээ энэ дээр нь үндсэн хуулийн цэц маргаан хян шийдвэрлэх тухай хууль заасны дагуу хэрэг үүсгээд ирэх 7 оны 1-р өдөр цэцийн 7 гишүүний бүрэлдэхүүнтэй их асуудлын хуралдаанаар уг асуудлыг эцэлтэн шийдэх юм байлээ. Хэрвээ уг асуудлаар одоо үндсэн хууль зөрчигдсөн гэдэг шийдвэр гарвал улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч ган зургийг одоо огцруулах ийм үндэслэл бүртгээр ийм нөхцөл байдалтай байгаа юм билээ. Надад байгаа мэдээлэл товчхондоо юм байна. За, содмын чин зэрэг гүшүү. За, 2-3-ын тодруулъя. Яг энэ хуулийг засгийн газраас өргөн барьсан хуулийн яг